финансын халдвар цар тахлын нөлөөгөөр өнгөрсөн хугацаанд эцгийн уналтанд орж ихэхэн алдагдал хүлээсэн салбаруудын нэг бол яхаггүй ажил жуулчлалын салбар. За тэгвэл энэ салбар өнгөрсөн хугацаанд дэлхийд тахынд болоод Монгол улсад ямар нөхцөл байдалтай байсныг үзэгч тахынд мэдээллээ. За тэгэхээр дэлхийд тахынд цар тахлаа шалтгаалж аялагчдын тоо бол 73% буурсан. За тэр дундаа Аз намхан далайд хамгийн өндөр буюу 80% бол буурсан байна. За харин аялагчдын тоо энэ хэмжээнд буураад ирэхдээ за энэ салбараас олох орлогын хэмжээ бол дагаад буурж эхлэн. За харин орлогын хувьд бол 4.5 их найд Америк доллараар буурсан гэсэн мэдээллийг бол холбогдох байгууллагуудаас өгч байгаа. За тэгвэл үүнийг дагаад ажилгүй болсон хүний тоо дэлхийд дахинд 62 саяд хүрсэн гэсэн мэдээлэл байгаа. За харин Монгол улсын хувьд цар тахлаас шалтгаалan энэхүү 93% аялагчдын тоо олборсон. За харин энэ салбарын алдагдал 1.6 их найдад төгрөгт хүрсэн бол за нийт аялалжуулалтын салбарын аж ахуйн нэгжийн 15% нь татан бүгдсэн гэсэн мэдээлэл байгаа. За харин ажлын байрны хувьд бол 60% нь хумигдсан гэсэн ийм мэдээллийг холбогдох байгууллагуудаас өгж байгаа юм. За тэгвэл Монгол улсын хувьд цар тахлаас өмнөх нөхцөл байдал ямар байсан бэ гэдэг дээр мэдээлэлвэл за өнгөрсөн 2016 онд нийт 471,242 жуулчныг Монгол улс хүлээн авсан. Харин 2017 онд 542,703 жуулчин, 2018 онд 598,406 жуулчин хүлээн авсан бол 2019 онд 577,300 жуулчныг тус тус хүлээн авсан байна. За тэгэхээр ер нь өнгөрсөн хугацаанд буюу цар тахлаас өмнөх хугацаанд жилд дунджаар 500 мянган жуулчин Монгол улсыг зорж байсан. За энэ хүрээнд аялалжуулалтын салбараас 607 сая амрикийн долларын эдийн засгийн эргэлтэнд оруулж байсан гэсэн мэдээлэл байгууллагын аялалжуулалтын яамнаас өгч байгаа юм. За тэгвэл ийхүү цар тахлаас шалтгаалж эдийн засгийн уналтанд орж байгаа энэ салбарыг иргэн сэргээх, за энэ салбарын энэ салбараас олж байгаа орлогыг эдийн засгийн эргэлтэд оруулах тал дээр цаашид хэрхэн яаж анхаарал хандуулах тал дээр байгаль орчин аялжуулалтын сайд дараах мэдээлэл өглөө. Наймт хятад ард улсын хувьд бол аялжуулалтын томоохон одоо орны тоонд ордог. А нөгөө талдаа хил хаагдсантай холбогдуулаад 2022 сар хүртэл бас тодорхой хэмжээнд хилийн 20 зэрийн асуудлууд бол бүгдээр хатад ард улсын хувьд бол чөлөөтэй нээхгүй гэдэг ийм мэдээлэл дэлгэлтэй байгаа. Тэр утгаараа Япон улс болон бүгд найрамд Солонгос улс зүүн өмнөд Азиас бүгд найрамд хатад ард улс руу одоо жуулчдыг Монгол улс руу чиглүүлэх энэ дээр бол бид нар Монгол улсын засгийн газраас явуулах бодлого маань тухайн улсын мохон аялжуулалтын корпорациудаа хамтарч Монгол улсад жуулчдыг авч авчрах. Энэ нь өөрөө дотоодын аялжуулалтын компаниудад эдийн засгийн хувьд болон одоо манай бааз ажиллуулдаг за босоод одоо холбогдох салбар бүхий аж ахуйн нэгжүүдэд бол томоохон хэмжээний дэм тусалцаа болно гэж харж байгаа. За энэ хүү Монгол улс аялалжуулалтын салбарыг хөгжүүлэх эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд энэ хүү хамгийн түрүүнд хилэнэч за жуулчдыг хүлээж авахд бэлэн байгаагаа энэ хүү өчигдөр Монгол ерөнхий сайд зарлсан. За түүний дараагаар гадаадаас ирж байгаа жуулчд хэрэгцээ тухайн улс орондоо вакцины жуултад хамрагдаж чадаагүй бол Монгол улсад ирээд тахлаа жуултад хамрагдах боломжтой гэдэг мэдээлсэн. За энэ мэдээлэл бол жуулчдад бол нэлээд томоохон таатай мэдээлэл гэдэг бол хэлж байгаа юм. За түүний дараагаар бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлэх за мөн гадаадаас ирж байгаа жуулчдыг зочид буудлын болон ариун цэврийн байгууламжийг одоо сайжруулах гэх мэт за яг энэ салбарт тулгамдаад байгаа асуудлуудыг бол хөгжүүлнэ гэдэг бол холбогдох байгууллагуудаас хэлж байгаа. За үүнээс анхаарал татж байгаа нэг асуудал бол гадаадын иргэдийг виз гаргах асуудал юм. За гадаадын иргэд Монгол улсад богино хугацаанд болон урт хугацаанд ирэхдээ за виз гаргах асуудлыг нь бол төвөгдөл чиргэдэлгүй байх тал дээр холбогдох байгууллагуудаас анхаарлаа хандуулж ажиллана гэдэг мэдээлж байгаа. За одоогийн байдлаар Монгол улс нийт 25 улсын энгийн паспорттай иргэд 63 улсын дипломат болон албан паспорттай иргэдэд одоо Монгол улс визгүй зорчих нөхцөлийг ийхү бүрдүүлээд байгаа юм. За мөн Монгол улсад богино хугацаанд ирж байгаа иргэдийн хувьд 36 улсын иргэнд 3 төрлийн визийг 20-72 цагийн хугацаанд цахимаар энхүү авах боломжийг бүрдүүлж e-виз цэгийн цахим сайтыг бол ажиллуулж одоогийн байдлаар энэ сайт бол тогтмол ажиллаж байна гэдэг ийм мэдээллийг бол өгж байгаа юм. За энхүү Монгол улсын хувьд гадаадаас ирж байгаа иргэдэд хүлээж авах жуулчдыг хүлээж авах за аялалжуулалтыг хөгжүүлэх юм таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх тал дээр төлхөө анхаарч ажиллахаар энхүү ихэнчлүүд бол
хийгдэж байгаа гэсэн ийм мэдээллийг өгч байна. За ажилчлалын салбраас олох орлого бол мэдээж их тиймээс цаашид одоо энэ салбарыг хөгжүүлж гадаадын жуулчдыг одоо хүлээж авахд таатай орчин нөхцөлийг бүрдүүлж байна гэдгийг холбогдох байгууллагуудаас хэлж байгаа юм аа.